цахимжилтыг бол Монгол улсын төр засгийн газар бол маш хурцтай хийж байна. Гэхдээ бид нөө суур софтвер дэд үтс болохоор кибер аюулгүй байдалд анхаарахгүй бол кибер аюулгүй байдал гэдэг маань орчин үед хувийн мэдээллийн аюулгүй байдлаас гадна эмзэг мэдээллийн аюулгүй байдал, улс үндэстний мэдээллийн дэд үтсийн мэдээллийн аюулгүй байдал үндэстний дархлааны асуудал болчиход байгаа юм. За үүнийг хамгаалах нь өөрөө кибер аюулгүй байдлын үндэсний зөвлөл тэдгээрийн бүтцийн хийх ёстой ажил. Гэтэл энэ талын суур мэдлэг ач холбогдол байхгүй улмаас бид одоо яриа чагнах гэдэг асуудлаас цаашаа хувийн эмзэг, улсын эмзэг мэдээллүүд бол бодтоор бол маш ноцтой байдалд орсон байгаа. Хувийн эрүүл мэндийн мэдээлэл, өвчний мэдээлэл, хаана хинтээ уулзж байгаа мэдээлэл, за тэрч байтугай зам төлөвийн мэдээлэл, бүр яаж алхдаг, юу иддэг, уудаг бүх мэдээлэл бол ер нь бодтоор бол задарч эхэлж байгаа. За энэ өөрөө үндэстний дархлаа алдагдаж байгаа шинж юм байна. Тэгэхээр бид нар цахимжилтаа одоо засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт бол ингээд битүү заагаад өгсөн. Монгол улс мэдээж дэлхийн чиг хандлагатай хөгжлөө нийлүүлж явах ёстой. Гэхдээ суур дэд үтс аюулгүй байдлынхаа асуудлыг та бүхэн ягаад гэхээр та бүхэн энэ ч илүү тод чанга дуутай асуудлаа танилцуулахгүй бол төсөв байхгүй, ойлголт байхгүй улмаас энэ салбар маань ач холбогдлыг ойлгохгүй. Нэг өдөр бид нар одоо мэдээллийн аюулгүй байдлыг яагаад яриад байгаа юм бэ гэхээр одоо бидний далд ухамсарт нөлөөлөд үзэл бодлоо өөрчлөх хэмжээний технологийн хэмжээнд хөгжсөн байж дээ. Гэтэл өнөөдөр бид нар мэдээллийн аюулгүй байдал, кибер аюулгүй байдлаа ялахгүй сууж байгаа байхгүй.